За өнөөдрийн хичээлээр what's your type of body асуултанд хариулахад бол мэдээж олон янзаар хариулах боломжтой. А тэгэхээр энэ хүү хичээлээ бол ерөнхийдөө дотлын www.shrunkclub.com гэсэн сайтнаас бол ерөнхийдөө бас бэлдсэн. За тэгээ цаашлаад үзье. За ерөнхийдөө ингэж юм байна. Хүний биеийг for body measurements гэж. Хүний биеийг хэмжихэд нэг энэ юу яд юм байл та. Энэ нэг дөрвөн төрлөөр хэмжиж өгд юм байна. Нэгт нь энэ мөрний тойрог, хоёрт нь энэ одоо тесний нэгдүгээр тойрог, тэ? Гуравт нь энэ бүслэгийн тойрог. За дөрөвт нь болохоор энэ яг өвчтний хамгийн өндөр хэсгээр аав. За ийм дөрвөн тойрогоор бол хүний биеийн хэмжээсийг авч, а энэнгүүрээ болохоор нөгөө нэг авсныхаа үндсэн дээр хүний биеийг бол дотор нь одоо нэг үндсэндээ таван хэсэгт бол хэлбэрийн бол юу яд юм бэ? А авч үздэг юм байна. За тэгээд дээрэс нь бол яг хаа бас ахаад дээрэс нь нэг жижиг биетэй, том биетэй гэдэг. За үндсэндээ хүний биеийг бол нэг дотор нь бол нэг долоон зүйлээс бол оо хайрцаг нь бол авч үзэж, дээрэс нь тэр долоон бие дээр бол ямар ямар хувцс өмсөх нь бол илүү зохимжтой байдсан болоо. Ямар хувцнууд таард юм бэ? За ямар одоо биед нь бол ямар одоо хэлбэрт гэж үздэг юм бэ гэх мэтлээ цаашлаад бол бас нарийн одоо зүйлийг бол бас судалж болохоор байдаг юм байна. За тэгэхээр бол эхний одоо төрлийн дөрвөн зүйлээс бол хэмжээ авдгаа гэж. За тэгээ анхны одоо юу мэдэх ёстой гэхээр эхлээд бол өөрийнхөө биеийн одоо хэлбэрийг бол мэдэх ёстой гэж. За тэгээд бол хамгийн одоо илүү сайн мэдэх боломж нь юу юм гэхээр өөрийнхөө одоо биеийн одоо үндсэн саяны хилдэг энэ одоо мөр, а ингээд чэжний нэгдүгээр тойрог, бүсэлхий, за ингээд одоо ташаа буюу өгзөгтэй өгзний хамгийн өргөн хэсэг энэнгүүр бол хэмжээ авах хэрэгтэй. Ингэснээр бол чи илүү сайн мэдэх боломжтой гэж байгаа юм. Тэгээд emotion тэгээд relationship гэдэг эдгээрийн харьцаа бол үндсэндээ таны биеийн одоо frame буюу энэ одоо carcass тэ а биеийн одоо үндсэн одоо тэр нэг арга ясч чинь өөрөө ямар төрөлд орох юм бэ гэдэг бол одоо илчлэх одоо боломжтой болж байгаа маа гэж ингэж үздэг юм байна. За тэгэхээр цаашлаа харъя. За энэ бол ингээд харахаар ингээд нэг одоо peer буюу юу юм одоо нэг ийм хэлбэртэй болох юм байна л да. За peer гэхээр одоо энэ ч одоо leader гэдэг л үүтэй юу гэдэг үү. За энэ бол ингээд байж ах юм байна. Энэ хүмүүс бол одоо нэг peer хэлбэрэнд л орцсон байгаа байдал нь энэ юм шиг байна л да. Яг зэн. За харъя. Тэнгүү тийм юм байна. За энэ бол peer л юм байна шүү. Энэ хүний бие хаана бол peer гээд төрсөлдсөн байна нэ юм байна. Тэнгүүт энэ одоо жишээлбэл энэ хараа мөрн 38 инч мөрний өргөн байгаа байхгүй. Гэтэл одоо чесний одоо тойрог бол чесний нэгдүгээр тойрог бас адилхан 38 байх шинэ. Бараг тэнцүү гэсэн үг үү? Тэгснээ энэ юу вэ? Бүсэлхий нь болохоор ингээд 30 руу ороод арай нарийсаад ороод иж юм. Тэнгүүт хипс нь өргөсцөө. Нэг ташаа 45 инч гэж мангар орт болчихжээ гэсэн өргөн болчихно. За ингээд ороод ирэхэд энэ одоо нэг саяны тэр нэг peer хэлбэр рүү гэл орж байгаа юм шиг байна да. Ингээд жар. За тэрнийг бол би зурж амжихгүй. За тэгвэл харъя. Peer хэлбэр гэж яг юу гайлаад байгаа юм бэ гэсэн чинь. За энийг peer гэж нэрлэж байна. Эсвэл одоо бид нар бол яа тийм энтэй төстэй имерхүү харьцаатай бол ер нь бол баг peer гэд нэрлэлцдэг юм аа л гэсэн үг юм ээ л да. 38 38 ийм. Тэгтээ мэдээж бол харьцааны хувьд энтэй ойролцоо утгатай. За тэгэхээр энэ нэг талаас нь бол юу гэж юм triangle frame буюу ерөнхийд тийм гурвалжийн хэлбэрийг л гараад өгч байгаа юм байна л да. Санаа. Triangle гэж тий. Тэжтэй. За. Тэнгүүт бол яасан гэхээр за энэ хэмжээд ингэ орсон. Тэнгүүт энийг одоо ойлгох бас нэг яг энэнд хамаарах гэж л ойлгоно да. А хит хитэн одоо тийм нөхцөл байдлыг харъя гэж. За нэг таны одоо ташаа болон гуй гэсэн үг шүү дээ. Dice а энэ бол одоо яа гэмээр хэлэхээр then your shoulder and bust буюу энэ ара мөр болон хөхнөөс өргөн байх хэрэгтэй гэж байгаа юм. За тэгэхээр өргөн болчих юм. Энэ арах 45 инч, энэ 38 инч тодорхой хэмжээгээр өргөн байгаа. 1 инч гэдэг чинь ойролцоогоор хэдэ? 3.5. Одоо 2.5. А тэгэхээр чинь
Энэ хоёрын орчин бараг 7 инч зөрж байгаа нь чинь 75 35 бараг 10 см өргөнтэй байгаа байхгүй. Энэ одоо юу өгцөг. За ингээд ирэхээр энэ одоо пер болж байгаа юм байна гэж ойлгох юм. За тэгээ пер гэдэг нь одоо ийм л хэлбэр гарна гэж үзэх юм. Яг толгой хэлбэр дээрээ ч биш. Ерөнхийдөө бол энэ дор орж ирлээ өргөслөө. За тэгээ өргөсөнгүүт нь нэгүр навд юм байт. За ингээд бол пер болох юм байна. Арай илүү нэг өгцөг нь илүү өргөн байж гэнэ гэсэн үг харин чэж мөрөө бодвол. За дараа нь болохоор you have defined the waste. За ингээд одоо энэ бол нэг талаас нь бол энэ бүслэгийг бол илүү тодорхой татж өгч байгаа юм байна л да. Тэр нь яасан гэвч narrow compared to your hips гэд. За мэдээж бүслэгийг бол одоо ташаатгаа ингээд харьцуулахад бол хамаагүй ингээд нарийн бол харагдчих өгнө гэж. За тэр ойлгомжтой. За ингээд your body shape resembles that Jennifer Lopez. За энэ хараа нэг ерөнхийдөө энэ энэ peer хэлбэртэй хүмүүс бол энэ Jennifer Lopez, Rihanna эсвэл энэ America Ferrara гэж энэ одоо жүжигчд бол жүжигчд юм уу дуучд юм уу. Эднэр бол ерөнхийдөө бас хамаардаг гэж үздэг юм байл та. За тэнгуут нь эдрийнх нь бас зөрөг үргэн ингэж олох гэж үзлээ. Тэгэхээр энэ одоо бодвол Jennifer Lopez юм шиг байна. Энэ болохоор Rihanna юм шиг байна. Энэ болохоор тэр America хингэлээ Ferrara гэж за нэг юм жүжигч юм байна гэж. За эдгээр ингээд биеийн хэлбэрийг харахаар энэ одоо ингээд мөрнө. За ингээд энэ хөхний тойрог бол яг энэ бондаж ирээд ингээд л бараг л ойролцоо болдго юм шиг байна л да. Тэрнээс яг ингээд югаараа бол мэдээж богино хаан байх болов. Гэтэ энэ хөхний мөрний тойрог гэж одоо бодвол ингээд авд юм ингээд авд юм энэ хоёрын нэгээр л авах. За ингээд энэнгүүрээ багсаж ирээд өгцгөрөө өргөсөөд ирчих юм байл та. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ хоёр баг ингээд яах юм. За нэг юм өрхөө маягаар. Эдэр нь бол ингээд арах юм байна. За ингээд бол энэ одоо төлөөлөл нэхэр эдэр одоо бол яг peer одоо буюу leading одоо хэлбэртэй хүмүүсийн төрхийг нь бол нэг иймэрхүү л харагдах хэвээр юм шиг байна гэж ойлгосон шүү. За тэгээ дараа нь болохоор энэ одоо sun glass үлээ. Энэ 9 цаг те. За нэг юм 9 цаг хэлбэр бол ийм байна гэж л үзэж байгаа юм байна. За тэгтээ 9 цаг болохоор заавал нуу турхан усуд 9 цаг байхтай ч гол нь бас биш л юм байна л да. Ерөнхийдөө энэ бол бас нэг махлаг мирата ярина. А галбирийн үед бол 9 цаг хэлбэрээр бол байна гэж бол багш нь харж байна. За тэнгууд одоо энэ дээр ингээ харъя. Мөр 41 инч байна те. Мөрний өргөн. Тэнгуут бол а гөх бол ерөнхийдөө бол арай жоохон жижиг болоод ирсэн байна л да. Нэг инч гэдэг чинь арай жоохон жижиг гар гэж байна тийм. За бүсгүй бол өө бүр сайхан арай хам болж өгдөө юм байна уу. А тэгснээ баг энэ ташаа өгцгний тойрог одоо баг пер шаху. Гэхдээ бол ер нь энэ хоёрын харьцаа хоорондоо ер нь их төстэй бодоод эхэлж байгаа учраас энэ одоо sun glass буюу 9 цаг хэлбэрийн болж өгч байгаа юм байна. За тэгвэл энэ дээр юу гэж үзэж байгаа гэсэн чинь за таны мөр болон энэ өгцөгт өгцгний тойрог бол about equal бараг л юу гэж байна тэнцүү өргөнтэй байна гэж байгаа байхгүй. За тэгэхээр бараг л тэнцүү л байна л 41 42 гэхэр нэг их ялгаа бараг алгах юм. За тэгэд бол you have defined waste гэж за энэ бүслэгийн хувьд бол илүү ингээд онцолж өгөх нэ өөр ингээд. За мэдээж энэ бол харьцангуй ингээд арийнхан бүсгээтэй байлж байгаа юм шиг. Энэ хоёрын хоорондоос ингээ харьцуулахад бол ялгарч гарч ирнэ гэсэн үг хана шүү дээ. За тэгээд you likely have a larger bust and за энэ айгу сонин нэртэй үг шүү. Энэ одоо дрэрэр гэнэ үү. За энэ нэг юм уу. Энэ бол өөрөө өгцөг гэсэн үг эсэ. Энийг бас яг хоёр хэд нь бичээв юм шүү дээ. Бид нэр юм шиг батокс гэж нэрлэдэг шүү дээ өгцөг чинь. Эсвэл bottom ч гэдэг юм уу те. А тэгэхээр энэ нэг дрэрэр хаанхаа ч үг юм. Тэгэхээр англи хэлэнд хэрэглэгддэг юм уу байна. Энэ бол бас нэг мэрэгжлийн өрмөц одоо тийм хэллэг гэж бол бас ойлгож байгаа. За энэ бол ерөнхийдөө тийм томтхор өгцөг бол хэлдэг юм шүү. Өгцөг. Ер нь л өгцөг л гэсэн үг. За тэгэхээр энэ өгцөг болон энэ юу гэдэг энэ одоо хөдөр бол илүү том байж өгдөгөө гэж. Англи одоо тийм байна. За тэгээд you described yourself as curvy гэд. За яг ийм тохиолдолд энийг бол одоо ерөнхийдөө curvy хэлбэр гэж болоод дүрсэлнэ гэж. За curvy гэдэг нь ерөнхийдөө ийм нэлийн ийм янз бүрийн ийм одоо нөгөө нэг за whatever. Ер нь curvy гэдэг одоо нэлийн ийм мөри дахир иймэрхүү
төлөвийг гаргавал одоо curve болж өгнө гэдэг нь бол илүүлдэг ойлгож байгаа л үү тийм. За our class is just one of the body types we are highlighting. За тэгэхээр бол энэ бол мэдээж онцолж одоо хэрэгэлдэг. За нэг юм төрлийн бий байна аа. Биеийн галбар гэмүү. За төрөл гэж үзэх нэ. За дараа нь. За тэгэхээр энэ болохоор одоо эсрэгээр юм нэг буруу харсан гурвалж болчихо. За энийг болохоор inverse triangle гэж нэрлэдэг юм байна. За тэгэхээр энэ яг л ингээ харахаар бол бас ер нь хүний бие маяг гэж шууд хаваахад бол ингээд хаваадаг юм байл та. Шууд одоо наач хүн бол хараад шууд энэ бол гурвалж биетэй хүн байна аа. Энэ бол цан глас байна аа. Энэ бол алим мөн биетэй хүн байна аа. Энэ бол лирин биетэй хүн байна гэдэг хэлэхэд бол бас хараахан бол хэцүүлтэй мэрэгшээг болохоор аа та нар бол хараад шууд мэдээж мэрэгшчихэж байгаа хэлтэй. Баяр одоо ийм хүмүүсээс юу аваад хэмжээс аваад ингээд ирж байгаа ч. За тэгээ нэг юм байх юм байна. Тэгвэл энийг харъя. Тэгээ triangle гэхээр одоо ерөнхийдөө хэдүүлээ энэ хэмжээг нь харахад л баг ойлгомжтой болж байгаа тийм. Мөрний өргөн 39. Тэгснэ пүн доошлоо дараад байж. Чээсний өргөн 34. Арай жижиг гэн тийм. Бүсгүй 35. Бүөр нарийнхан болооч. За hip нь болохоор арай л бүсгэнээс өргөн өргөн юм байна аа. Гэхдээ яасан гэсэн чинь мөр одоо юу хоёроос бол хамаагүй нарийнхан болж өгч юм л та. Хөх хоёроос та хөх хөхөтэй бол дүр нь ойрлцоо гэж болох юм. Ер нь мөрнөөсөө бол жижигхэн одоо мөрний тойрогоос илүү жижигхэн тойрогтой өгзөгтэй байх юм бол энэ бол одоо inverse triangle буюу буруу харсан гурвалжин гэсэн ийм одоо хэлбэрийг бол үүсгэх юм байна. За тэгэхээр харъя. Энд дээр одоо inverse triangle гэж энэ байна. За inverse гэхэр ерөнхийдөө буруу харсан гэдэг юм уу нэг тийм утгаар илэрхийлэх юм тий. Доош харсан гэдэг юм. За мөр нь бол яа гэхээр broadest гэх хамгийн өргөн хэсэг нь бол мөр юм байна. Broad энэ өргөн гэсэн үг байхгүй юу? Broadest гэхээр хамгийн өргөн. Тэгээ part of your body би ч хамгийн өргөн хэсэг нь бол мөр байна гэж. За тэнгуй your bust may be large. За мэдээж хөх бол арай жоохон том хөтөр байж болно байж болох юм тий. Тэгээд hips and waist narrow буюу одоо нэг өвгцөг болон бүсгийн тойрог бол нарийн хөтөр байна гэж. За ингэж үзэхээр бодоод юу гэдэг юм. За энэ бас хайрцангуй ойлгомжтой юм байна тийм. За энд болохоор одоо энэ нөгөө нэг дөрвөлжин гэсэн бас нэг юм биеийн төрх байд юм байна л да. За энэ зүгээр гаргаад ирсэн байгаа юм тийм. За. Тэгэнгүүт дөрвөлжин одоо энэ төрхийг яаж гаргаж ирч байгаа юм гэхээр хэдүүл харъя. Энэ хараа shoulder. За мөрний хэмжээ бол 36 байна гэж үзэхэд. За хөх бол яг хаа арай жоохон жижиг төр байж болж байна тийм. А бүсгүй бол яг нарийнхан байдгаар байна гэж үзэхээр энэ нөгөө юуны өгзөг өгзөгний тойрог бол одоо бас баг ойрлцоо. За ерөнхийдөө бол эндээс харахад бол мөр болон өгзөг за мөр өгзөг одоо энэ чесли тойрог эдгэр бол баг адилхан гишмтэй байгаа тохиолдолд энийг яад юм хэл ийм одоо дөрвөлжин хэлбэртэй гэж бол үзэх юм байна. Бүсгүй бол мэдээж жоохон нарийнсаа ороод ирчихэж байгаа тийм. За харъя. Rectangular athletic or straight however you за тэгэд энэ юу гэдэг нь дөрвөлжин юм уу athletic юм уу эсвэл straight ингэ шулуун гэж ингэж янз бүрээр нэрлэдэг юм байна л да. За энэ бол ерөнхийдөө нэг юм rectangular буюу юм дөрвөлжин одоо юм хэлбэртэй бол орно гэж үздэг юм биш үү. За тэгэд энийг одоо хэмжихийн тулд бол мөр болон энэ нөгөө юу хөх тэгэ чэж болон дашаа. Дашаа бол ерөнхийдөө fairly uniform. За энэ uniform гэдэг үг хэлдэлээ. А энд одоо төсөөтэй гэж авсан бол зүгээр шүү. Ягаад тэгэхээр энэ uniform гэдэг чинь нөгөө дөрөнгө хувц гэсэн үг шүү дээ. Тэгээ дөрөнгө хувц чинь хоорондоо ижилхэн байдаг. За тэгэхээр энэ дээр хэлдэл бол uniform гэдэг ороод төсөөтэй буюу нэлээ адилхан гэж ойлгож байна. Тэгэхээр бол мөр чэж энэ нөгөө өгзөгний тойрог бол бараг л fairly нэлээд одоо юм төсөөтэй буюу ойрлцоо байж өгнө гэсэн. Тэр утгаараа дөрвөлжин болж өгч байна. За тэгээд бүслэхий бол яа гэв юм. Илүү одоо юу гэв юм. Шолуухтар болж өгнө гэсэн юм утгатай юм шүү. За тэгээд биеийн хэлбэр бол одоо ингээд харахаар энд бол танд хүнээс бол Анна Хатвей, Камерон Диаз, за ингээд Кэт Мидлтон эдгэр бол ордгоо гэж үздэг юм байна. За тэгэхээр эдгээр хүмүүсийнхэн дүргийг одоо багш нас нэг оруулсан санжийн хай. За тэгээ тийм хүмүүсийг харахаар оо энэ бол таг дөрвөлжин нөхөр байна л гэж харах юм байна л да ер нь тийм.
За тэгээд энэ одоо ямар ямар ч мундаг жүжигчдээ. За энэ одоо бас оолол аминд оруулж ирсэн шүү. За тэгээд энэ одоо би энэ мөрн энэ одоо юу гэдэг гөхөн өгцгөн баг ингээд нэг хэмжээнд байгаа юм болов уу да гэж ойлгосон шүү. За энэ хэмжээний үйл явдлыг ингээд за something. За ийм байна гэж бодоод харлаа. За тэгэхээр энэ жүжигчдээ бол бас ерөнхийдөө бүгд мэдгүй. Ана Хэтвей ихний хүн нь энэ юм бэ? Дараагийн хамтлаг Камерон хэн гэж вэ? Дэс гэж юм тий. За тэгээд Кейт Мидлтон гэдэг энэ одоо бас ямар ч бас нэг юм атал байна да. За дараагийнх нь за энэ бол арай өөр одоо нөгөө үндсэн биеийн одоо хэлбэрүүд бол ингээд баг дуус. А тэр Apple үлдсэн байгаа шүү. Apple дээр бол ерөнхийдөө голчиж ажиллах гад ерөнхийдөө ингээд хамгийн сүлд нь ороод байгаа гэж ойлгоорой. Тэнгүүд бас ингэдэм юм байна. Одоо ингээд том биетэй хүн, жижиг биетэй хүн гэж бас хүнийг бол дотор нь авшигддаг юм байна л тоо ерөнхийдөө. За энэ бол одоо ингээд жижиг биетэй хүнтэй бол орж байгаа. А нэг юм хүн өөний зураг байгаад байгаа маа. За тэгэхээр харъя. А жижиг биетэй хүнийг бол ерөнхийдөө what is the petite гэж байна тийм petite. За тэгэхээр petite бол үндсэндээ бол жижигхэн авсархаа гэсэн юм л утга байна тийм. За тэгэхээр энийг харъя. If you are petite has everything to do with the height of proportion nothing to do with. За яг хэрвээ ийм байгаа тохиолдолд бол энэ жингийн хувьд бол нэг яриад хам байхгүй тийм. Ерөнхийдөө бол өндөр болон одоо юу гэдэг вэ? Биеийн харьцаад бол одоо гол асуудал бол өршдөгөө. Тийм үү? За жим бол бодлоо явахгүй гэж. За тэгвэл битэц одоо юм жижигхэн хүмүүс маань бол come all different body shapes. За мэдээж энэ би одоо хэлбэр бол бас айгүй олон янз бол байдаг гэж байгаа байхгүй. Энэ болохоор биеийн нөгөө нэг хэлбэр галбирийн хувьд бол янз бүр байна л гэсэн үг байна. За яг одоо ерөнхийн утга нь бол энэ өндрийн л одоо гаргаж ирэх юм байна л та. За тэгэхээр энэ бол юу гэж үздэг юм бэ гэхээр 5.3 инч юм уу тэрнээс намхан бодвол энэ жижигтэй ороод явчихдээ юм байна. За 5.3 инч гэдэг чинь 5 фут гэдэг чинь за 1 фут чи ойролцоогоор 30 санч. 150 санч. За тэгээ 3 инч нь одоо ойролцоогоор хэд үүдیں۔ Бас нэг. За самтын бас яг өндөр л болчихлоо юм л да харахаар. За за тэгээ энэ бас ингэж your insim is 27 инч гэдэг. Insim гэдэг чи одоо хэдүүлээ юугаа хэлээд байгаа шүү дээ. А энэ нөгөө нэг алхмын ойдлыг л инсим гэдэг юм л да. Энэ алхмын ойдлыг л инсим гэдэг юм. Тэгэхээр энэ одоо таны алхмын ойд 27 инч юм эсвэл тэрнээс богинохон стилтэй байвал гэдэг нь одоо юу ч юм шүү дээ. За тэгэхээр энэ одоо эсвэл яг өмдөн дээрээс яриалаа юм. За энийг түр орох. За тэгээ regular sleeves straps often too long ан юу гэхээр энгийн зүгээр нөгөө нэг одоо юм ханцуу болон юу итэр нь болохоор урттаад идэх гэж байгаа хгүй энэ хүн болохоор. За тэгэхээр арай л итэрхий жоохон богиновтор гартаа гэж ойлгох юм да. За тэгээд юу гэж pack shoulder knees on garments fall in wrong places гэд. За тэгэхээр хувцсны одоо энэ нөгөө юу мөр энэ нөгөө ямар юм дээр pack гэдэг чинь халаас өвдөг болон эдгэр нь болохоор ингээд унжаад унаад идэг аа гэж. За энэ нэг regular size тэ энгийн юм. За иймэрхүү байгаад байгаа юм бол энэ одоо ингээд petite одоо төрлийн нөхөр болох юм байна. Жижиг petite гэдэг юм. За тэгэхээр эндээс нэг юм анхаар. Keep in mind your overall height isn't always in. За тэгэхээр таны одоо тэр өндрийн хэмжээ бодлол юу гэдэг юм. Бас ер нь бол ингэж тодорхой хэмжээгээр бас petite гэж бол бас зааж өгдгүү шүү гэж байна тий. Тэгээ shorter inseam could fall between size and bottom гэж. Тэгээ ерөнхийдөө бол энэ дотор энэ алхмын хэмжээ бас хамаардаг юм шиг байна да. За, за энэ бол нэг юм багцаа нэг ингээ авчих. Тэгээ энэсээ илүү одоо яаж одоо тодорхойлох вэ? Size and bottom гэдэг. Тэгээд энэ өгч өгм үгзгийг ярьдаг юм бас ин хэмжээд. За ингэж хэмжээг нь бол гаргадаг бололтой тий. За тэнгууд одоо дараа нь эсрэгээр энэ одоо яг энэний эсрэгд юм гарч ирнэ гэсэн үг. За энэ болохоор нөгөө нэг tall frame гэдэг одоо эсрэгээр өндөр биеттэй л болж байгаа гэж ойлгож байна л да. За тэнгууд бас энд нөгөө нэг insim нь ингээд 32 юм уу түүнээс дээш гэдэг байгаа байхгүй юм.
Тэгэхээр энэ одоо яг аль хүртлээ юм? Би бол энсийн үгч нөгөө алхмын айдл гэчэд мэдхийн. Тэгээ яг энэ хэсэг нь юм уу? Эсвэл яг энээс пүнк гэж энэ шагаага хүртэл юм уу? За тэрний л хилээд юм л да. За ингээд бол тоолыг хэлнэ. За тэгээд head эсвэл keep reading for space. За ингээд өндрийн хувьд бол юу аа 5.9 буюу түүнээс өндөр байна гэсэн. Надаас өндөр бол ялцсан юм л да. Би ч бол 5.6 шүү дээ. За тэнгуут sleeves pant legs often too short. За тэгэхээр энэ ханцуу болон өмдний одоо энэ юу бол богиндчдаг гэж байгаа байхгүй яг үнэ хэрэгтэй. Одоо regular size учраас энийг хэрвээ энэ цамцыг хэдүүлээ regular size-ийн жирийн одоо цамц жирийн өмд байна гэдэг үзэх юм бол тэрнээс бол богиндод эхэлдэг гэсэн юм утгатай болчихж байгаа юм байна. А энэ дээр бол нөгөө нэг жирийн одоо хувцсан өмсгүүд мөрөн том доод эсвэл ханцуу нурттай эсвэл өмдөн нь унжаад ч гэдэг юм уу. За нэг иймэрхүү болчтой юм байна. За тэгэхээр энэ бол яг нөгөө алхмын ойдлаа бол алхмын одоо өндөр бол авдаг юм байна дөө. За ингэж бол харьцуулж харуул арай илүү ойлгомжтой болох юм байна. За тэгэхээр this wouldn't be case everyone taller frames come all in set. За мэдээ харьцааны хувьд бол янз бүр өндрийн өндөр бол мэдээж энэс бол одоо бас янз бүрийн өндөртэй байж болох боломжтой тий. Биеийн галбирийн хувьд мэдээж ойлгомжтой. За ингээ you have legs that need longer sense юм. За тэгэхээр яг энэ tall frame-д бол мэдээж энэ одоо доотлын өмдний энэ гой бол нэлээ урт байх шаардлагатай болчих жоохгүй. Тэгэхээр энэ бол зүгээр нэг regular people биш юм аа гэдэг л энэ дээр гаргаж хэлээд байна л та харьцааны хувьд бол but never really have an issue with the sleeve length. За тэгэхээр харин бол яг хэв зүгээр ханцууны урт дээр бол нэг асуудал бол гардаг л гэж байна л та. Ягаад гэдэг юм бэ? Юу биш ингээд жоохон шуучт юм уу, хямалчт юм уу? Тэр утгаараа. За ингээд харахаар бол юу болж өгч байна гэхээр хэдүүлэн буцаад дахиад нэг хальт харъя л та. За бийг бол үндсэн дөрвөн хэсгээс бол биеийн хэмжээг авдим байна. За тэгээд peer гэж нэг хэлбэр байна. За энэ нь бол ба иймэрхүү янзтай байдаг. За орлон тоглогчт нь боيو ийм хүмүүс байсан байна. За 9 цаг гэж байсан. За ингээ хоёр хэлбэр дэм. За ингээд бол triangle буюу гурван хэлбэр болж өгч байсан. За эргээд inverse triangle болж байсан тий. За ингээд бол дөрвөлжин хэлбэртэй дөрөв. За ингээд дөрвөн үндсэн хэлбэр нь гарсан бол одоо хэлбэр 5 дахь руу орно. За дээрээс нь дөрвөн дээр нэмэх нь а хүний биег бол нэг том жижиг гэдэг хэлбэрээр авч үзэжсэн тий. За тэгээ жижиг байгаад ирэх юм бол энэ одоо яа гэх ингээд зүгээр энгийн одоо хүмүүс өмсдөг size харьцаагаа бодох юм бол энэ нь илүү арай нэг жоох өөр харьцаатай байдаг утгаараа энэ бол petite болон юу гэж вэ? Tall frame гэж бодож авч үзэж юм байна. Thank you very much. За. Тэнгүүд. Айн одоо бол биеийн хэмжээ бол альмун биеттэй нөхөр байна гэж бол арж байна. За тэгээд та нарын хоор бол ямар биеттэй харагдаж байгаа харъя. Аа, худлаа. Энэ альмун биш юм байна. Энэ нөгөө нэг биеийн бас ахаад нэг хэлбэр байдаг юм байна. Тэр нь бодоор plus size буюу арай хит одоо нэг том биеттэй. Тэсэн ийм үнцэн одоо биеийг бол дотор нь бол 3 хувааж л өгдөг юм байна. Нэгт нь бол нэг за 4 хувааж шүү дээ. Нэг нь бол яг стандарт биеттэй. Хоёрт нь стандартаас жижигхэн. Тэ? Гуравт нь стандартаас өндөр. Дөрөвт нь болохоор хит том. Гэсэн ийм дөрвөн хэмжээ байдаг байна. А хэлбэрийн хувьд бол 5 хувааж шүү дээ. Дэрэсэн цаг, алим, peer, дөрвөлжин, гурвалжин, inverted гурвалжин бараг 6 ч болж байгаа юм. За энэ бол яг ерөнхийдөө бол ийм plus size буюу одоо хэт том асуудал гэж одоо ярих юм биш үү? За харна. За энэ бол ингээд энэ талаар өшөө цааш хөгжүүл ингээд үзэхэр юм байгаа шүү. Тэнгүүт одоо Apple shape-д баар яваарах гээд байна. Зөвөр өнөөдөр хэдүүлээ энэ дээр голж ажиллах гээд байна л та. Тэгээд яг цаашлаад ингээд өөрсдөө ингээд судлаа гэх юм бол одоо энэ би нэг гоё юм бэлээ. Би бас энэ дээр гоорсон.
Тэнгүүд одоо энэ пер хүмүүс ямар хувц өмсөхүү, ямар аксессуар хэрэглэхүү, тэ? Ямар гутал өмсөхүү, ямар өмөд өмсөхүү, ямар джинс өмсөхүү. За ахад мөн дараа нь болохоор энэ 9 цагтаа усуд. Гэт энэ агуу сонирхолтой юм. Судлал судлаачтай өгөөчтэй юм их байлээ ер нь бол харсан. Гэтэ бол бид нар бол өнөөдөр бүгдийн судал амжихгүй багтахчихгүй юм байлээ угсаа. Харин бол өнөөдөр хэдүүлээ бол зөвхөн анчлаад Apple Checkbook буюу энэ одоо альван одоо биеийн галбартай хүний талаар бол анцлж харна гэж бос нь ойлгож байгаа. За харъя. Үлэн бохоор ийм нэг дугуйл юм бахан да. Тэг хүмүүс зарим бүрэн гэж хэж ярьдаг баг. За тэгэхээр эхлээд бол нөгөө л үндсэн дөрвөн харьцаагаар ерөнхийдөө харахаар багцаа гараад ирчихэж байгаа юм л да. За энэ мөр бол арай богинохан байна ээ. Тэг мод мөр 46. За хөх бол чесны даргууд арай жоохон том байж болж байна. За бүсхий бол яг бая бас нэг эмгтэл эмгсэндээ үл ялэг бас бүсхий гараад ичжээ хөрхэн дээ. За тэнгуүтэ өгзөө нь болохоор бараг чесны торогтой тэнцүү шахвал юм байна л да. Ер нь гол нь тэр л юм байна. Өгзөгийн торог чесны торогтой тэнцүү шахан байх юм бол алим хэлбэрт болох юм аа. За харъя. Нэг мөр чеж бүслэхий болон дашаан тойрог оо бараг бүгд хоорондоо адилхан гэж байна шүү дээ. Адилхан дөрөв юм чинь тэгэхээр тэр нөгөө нэг юунаас югаар ялгаатай болчиход байна. Нэг дөрүүлж юм байгаа гэсэн да. Энэс харъя л та. Энэ болохоор бас бараг тэгээд байна уу юу? Мөр энэ болохоор энэ юу нөгөө юм байна аа. Вест нь бол арай нарийнх юм байна. За тэгээд нөгөө хэд нь бол fairly uniform гэдэгсэн тийм. Аа за за. Ялгаа нь энэ бүслэхийгээр л ялгаа хатчих юм. Аа тэгэхээр энэ дээр бол яаж яасан чинь баг бүгд хоорондоо адилхан байж болохоор аа гэж ингэж үздэг тийм байх. За гэхдээ your shoulders гэхдээ таны мөр болон ташаач нь бол slightly гэж бага зэрэг нарийнхан гэдэг юм. Narrower. Why? Slightly narrower. Alright, but your shoulders and you not saying be slightly. За хөхнөөс арай нарийнхан. I don't know. За something. За эсвэл идрээсээ үл ялэг нарийнхан юм уу? За энийг бол та нар нэг ойлгоод арч нэмжтэй. Энд дээр бол ингэсэн шээ. Гэхдээ таны мөр болон ташаа maybe slightly ялмгүй үл ялэг narrower нарийнхан байна гिचж байгаа хгүй. Тэгээ яг эндээс харахаар за яг байж болох юм а энэ зургтаа бол харьцуулах шаардлагагүй юм байна л да. Зүгээр бас байж болох юм а гэсэн утгаараа бол нэрээ бас тэгж бодох юм байна. За тэгээ одоо тачсан байхгүй юм л юм байсан юм. За тэнгуү дараагийнхан. За мэдээж your waist line юу гэж байна? За бүслэхийн шугам бол red undefined. За энэ агүй юм гоё юм тодорхойлох бас боломжгүй. Тэгээ хөөе эн чинь бол ийм байх шүү гэд ингээд шууд тодорхойлох гээр бас болохгүй болчиход байна л та. Ингээд бол аа иймэрхүү юм аа. За тэгээ you have a large bust гэд ер нь бол хөхний хөвд бол яах юм хэрэг. Ерөнхийдөө сайхан юм том чээчтэй. За ийм л хүн байж таархан дээ. За тэгэхээр одоо ерөөсөө л яг ингэж ойлгоод юм байна. Ер нь саяны тэр 4 5 төрлийн ч биетэй хүн байл 6 төрлийн ч биетэй хүн байл. Ийм бүх хүмүүс нь өөрөө ингээд яг уу ер нь ингээд за энэ одоо танаас мэдж байгаа хэл та. Тий. За гур одоо ховцыг бид тохируулахын тулд үндсэн 3 зүйлийг бол бас анхаард юм байна л та. За тэр түүнээс нэгэнд нь юу ажтын ихээр нэг бланс гэж байдсан юм байна. Аливаа зүйлийн тэнцвэр. За энэ бол угаасаа нөгөө бас нөгөө дизайны нэг өнцгөлтэй те бланс гэдэг бол. За тэгээд бол бүх биен дээр адилхан шүү. За тэгээд дараа нь дээрээс нөгөө нэг хүний анхаарал татах хэсэг гэж байдсан юм байна. За энэ бол дроо дэ хай гэж байгаа. Нүд татна гэж байгаа те. За тэгээд
түүний дараагаар бодоод өнгөний сонголт. За үндсэндээ нэг юм гурван юм дээр бас тулгуурлаж явдсан юм байна аа. Гэж бодоод багшнаас ойлголоо. За тэгэхээр эхлээд ямар ч энэ одоо бол хэдүүлээ өнөөдөр Apple-с л илүү гарч чадахгүй гэж үзэж байгаа. За нэг харъя. Body shape is almost entirely based on your bone. За тэгэхээр мэдээж бол ингээд биеийн хэмжээ гэдэг нь бараг л юу гэдэг юм. Таны одоо бараг энэ яаж вэ? Almost entirely based on your bone буюу ясны чинь үндсэн бүтсэн дээр бол бараг ингэж суурж өгдөг юм аа гэж. Not your weight. Би чинь жин дээр бол үндсэндээ суурлдаг юм аа гэж байна л да. Тэнгүүт бол use your outfit буюу гадуур одоо хувцас. Ингээд одоо хэрэглэхэд бол яад нэг хэр balance your shoulder. За одоо тэгэхээр мөр нөгөө нэг чэж буюу хөх бүсэлхий дашаа. Ерөөсөө энэ дөрвөн бол тэнцвэрчүүлж өгөх хэрэгтэй. Тэгж байгаа байхгүй хувцсыг өмсөхдөө. За нэг ийм юм байдаг юм. За хоёрт нь болохоор одоо энэ болохоор Apple-ийн шүү. Apple-ийн хүмүүс бол яа гэхээр мөр энэ хэдэгээ ингээд жоохон тийм тэнцвэржүүлж өгсөн илүү балансын нь бол бариусны илүү бас зүгээр гээд байгаа юм очиртай байна. За тэгээд цаашлаад илүү ойлгомжтой болох хаа. За тэгээд draw the eye гэхээр нүд татахын үед хаашаа татах гээд байгаа юм бэ? Анхаарал гэхээр харъя. Use the lines to focus the eye where you want it to go. За тэгэхээр одоо ингэх юм байна л та. Нөгөө нэг бусад юм аа нуухын тулд нэг тийш нь бол хүний анхаарлыг татах юм шаардлагатай болд юм байна. Тэгэхээр бол яг аль тийшээ одоо анхаарлаа татах сан тэрэн дээр илүү фокус буюу юм одоо анхаарлыг бол төвлөрүүлэх тийм ажиллагаа бол явагдах хэрэгтэй гэж байгаа байхгүй. Тэгвэл take can help you to create curves гэдэг. За тэгснээр бол энэ нь болохоор ерөнхийдөө юм мөрийн юм уу эсвэл юм одоо lent нь урт юм уу эсвэл одоо юу гэдэг нь өөрийнхөө биеийн одоо дуртай хэсгийг ингээд тодтогч өгөх бол одоо өгөх хэрэгтэй байдгаа гэж ингэж үздэг юм байна л да. За тэгээ алан биетэй нөхөр маань бол одоо ингээд харахаа яг юугаа эсвэл ингээд мөрөө ингээд гоё гаргаж ихэнх тулд юм задгай хувц юм уу эсвэл off shoulder хувц өмсөх үү эсвэл гөхөө гаргаж ихэнх тулд юм уу ямар нэгэн зүйлээ тодтогч өгөх юм тулд бол тэр лайн дээрээ бол илүү бас ажиллах хэрэгтэй гэдэг нь ийм өчтэй юм байна л да. За өнгөний хувьд бол ингэж байна тийм. Your eyes also drawn patterns in light bright colors more than so solid black or navy гэдэг. За тэгэхээр бол энэ бас ингэдэг юм байна. Ийм navy гэдэг юм хар хөх өнгө байдаг гэсэн санаа байна тийм. Тэгээд ийм хар ийм одоо ийм чулгуй ийм өнгөнүүдээс илүү одоо ийм одоо тод гэрэлтэй цайвар. За энэ бол light гэхэр цайвар гэж аавна л да. Ийм одоо өнгө мөн дээрэс нь жоохон юм хээтэй. За иймэрхүү одоо өнгөний хувцнуудыг сонгох юм бол бас их зохимжтой бол тарах гэдэг юм л да. За тэгээ keep this in mind when choosing separates гэдэг. За тэгэхээр ингээд ерөнхийдөө ингээд тус тустай хувцсыг сонгож байхдаа бол яг хоо ерөнхийдөө энэ талаар бол ингээд бас бодож явах ёстой шүү гэсэн нэг юм байна л да. За тэгээ цаашдад харна. Тэнгүүд энэ ингээд best tops. За одоо нэг Apple Beat-ийн хүнд болохоор өмсдөг топ бодийн хувьд ямар үед юм бэ? Хамгийн сайн нь ямар топ байна гэж одоо энэ бас нэг юм мэрэгчлийн хүмүүсийн одоо зүгээс болоод ингэж шинжиж гараад ирсэн зүйлүүд л яваад байгаа юм шүү дээ. Тэнгүүд test general note. За ингээд бол анхаараа харахад бол recommend look for piece за энэ хамаагүй да таксан. За тэгэхээр энэ дээр гол авах хэвчтэй юм нь юу гэхээр энэ accentuate your shoulder мөр. За тэгээ ухлаац болон хөхийг татгах өгсөн ийм топ болоод илүү зүгээрэй гэж авж байгаа юм байна л та. Тэгэхээр бол энийг одоо бас ерөнхийдөө нэрө та нараа яг тэмдэглэе авал бас аавны үстэй. Топын хувьд юу юм гэхээр Apple Beat-ийн хүн бол мөр, ухлаац, хөх. За ингээ арч. Мөр. За энэ одоо мэдээж ухлаатас тэг хөх